нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорьсон сэтгүүл. Бид чухал үйл явдлын эздийг таньдагч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэггүй. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нөлөөлөөс. Хар хайрцаг. Арын мэндийг өнцөртэй хар хайрцаг нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Нүүрсний гигдэх хулгайн хэрэгт хинхэн холбоотой вэ? Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар сонгуулийн тогтолцоог өөрчлөх нь зөв үү? Монгол Улсад сонголт парламентийн засаглал хэрэгтэй юу? Эдгээр болон бусад асуултуудад Улс их хурлын гишүүн Дорчхонд хариулт өгөлнө. Хар хайрцаг. Арын мэндийг танд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За юу төрөн тойлын нүүрсний хулгайн асуудал гэдэг сүүлийн 3-7 хоногт нэлээдгүй газар авч ийн олон нийт энэ дундаа маш их бохирдалтай байна. За төрийн засгийн газар улсын их хурл ерхийлэгч институт за шүүх хэсэг дайхын ч гэсэн бас нэлээд ирчээ авч явах шиг байна. Ер нь таны бодлоор цаашдаа энэ нөхцөл байдал хэр удаан үргэлжлэх бол гэж харж байна? За арын мэндийг төргий. Тэгээд бас өөрсөнд баярлалаа. За нүүрсний хулгайн асуудал бол сүүлийн 3-7 хоногт бол нийгмийн анхааралд маш их байлаа шүү дээ. За тэгээд энэ бол өмнө гарсан хулгаануудаас бол хамгийн том нь байна. Тэгээд хамгийн том юм бүтцтэй юм байна. А тэгээд энэ дээр бас иргэдэй энэ одоо тесрэлт гэдэг юм те бий болж байна шүү дээ. Энэ дээр ч нэг инфляцийн асуудал, ханшны асуудал, цалингийн асуудал, тэтгэврийн асуудал, хүүхдийн сургалтын төлбөрийн асуудал. За тэгээ нийтээр бацаад ирэх юм бол Монголд амьдрах боломжгүй байна гэсэн гадаашаа амьдрал хөөж явах залуучуудын нэг нөхцөл байдалч бүгдээрээ нийлээл тесэрч байна. Яг энэ үед чинь одоо нэг дэлхийн даяар эдийн засаг маш хүнд байгаа. Монгол бас маш хүнд байгаа. Инфляци өндөр, ханшийн. Эсвэл яг энэ үед чинь нөгөө өөртөөхөн боломжийг хулгайлчаад байна гэдэг юм чинь ямар ч хүний зүрхэнд орно л та. А тэгээ цаашаа ямар хугацаанд үргэлжлэх юм бэ гэдэг тэгэхээр энэ бол маш удаан хугацаанд үргэлжлэх байна. Тэгвэл 5-6 жил ч гэсэн үргэлжлэх байна. Яагаад тэгэхээр тод тодорхой асуудал байгаа болохоор одоо нөгөө хулгай эзэд байх хэрэгтэй. Түн 5 хатаа амжилт тооцдог байх хэрэгтэй. Тэгжээ зогсоох хэрэгтэй шүү дээ. Тэмц. А тэгээд нөгөө талаараа одоо өнөөдөр ингээд жагсаал цуглааныг тохиолбол ингээд тодорхой ингээд зохицуулалтаар ингээд хязгаарлалчаад байх шиг байна л та. Гэхдээ энэ чинь 3-4 сар талбай дүүргэн шүү дээ. Тэ яа тэгэхээр би эдийн засгийн хөвд хэлгээд эдийн засгийн нөхцөл байдал сайжрахгүй. Тэгээ улам л хэцүү болно. А тэгээ нөгөө талаараа бас энэ хуулийн байгууллагуудын үйл ажиллагаа удаашралтай байгаа бүгдээр харлаа шүү дээ. Жидүү юу болсон? Хэдэн хүн ажиллахтаа очив юм. Зөвөр нэг их хөхи одоо инженер чапакууд нь тэ яваал тэгээл нөгөө акулууд нь үлддэг. Хөгжлийн банк яасан? Бид нар ярьж аваад 10 сар гаруй болж байна те. Он гараал энэ асуудлыг ярьсан 2 сараас. Гэтэл өнөөдөр шийдсэн зүйл байхгүй л байна. Дахиад хуулийн байгууллагаар очивол гацчаад байна. За тэгээ өнөөдөр нүүрсний асуудал гараад ирлээ. Дахиад хуулийн байгууллагаар очивол гацчих юм те. Тэгээ энэ бүхэн чинь юу хэлээд байна гэдэг ихлээр процесстай юм байна. Тэгвч өчтөр хэлцүүлгээр ч гэсэн хуулийн байгууллагын бол хариулт өгөхгүй байлаа шүү дээ. Аа энэ бол хэрэг мөрдмөө хайцах үйл ажиллагаанд бол тэг бид нар мэдээлэл хатуу нууцлах хэрэгтэй, ил болох хэрэгтэй. Бидний ажиллагаа гээл ачаад байгаа. Тэгэхээр энэ удаан хугацаа орох байх. Одоо тодорхой хүмүүсийн нэр зарлагдчихад байгаа 17 хүн гэдэг. За тэр дотроос улсын хурлын гишүүд ардын намаас жоо гарчсан намаас жоо. Энэ нэрний жагсаалт ер нь цаашдаа хэрэг их хэсэх бол таны бодлоор. За ер нь бол хөрн байха гэсэн хүлээлттэй байгаа. А тэгээд нэрний жагсаалтыг анх одоо яаж гаргаж ирсэн бэ гэдэг ихээр маш инженеэр хэлэх юм бол иргэд талбай дээр гарч ирсэн. Яг иргэд талбай дээр гарч ирэх нэг том үндэслэл нь Дорчхонд гишүүн 40 их найд гэж ийм орлого, ийм боломж алдсан байна. Улгаа байна гэж зарсан, иргэд дуурсан гарч ирсэн гэдэг. А гэтээ одоо энэ нэр ингээд зарлаг байхад хэрвээ санаж байгаа бол улсын хурал дээр ч манай эрх баригч нөхдөд чинь Дорчхонд гишүүний өрөөс ч юм бол хүмүүс одоо осох вэ, асуудал үүсэх вэ тий. Наа ч удлаа шүү дээ, баг хутлаа байхгүй, хэмжээнд баг юм аа. 340 мянган тон өрсөл алдсан түүнээс өөр юм байхгүй шүү дээ. Тий, хулгай гэдэг чинь битээр гарсныг болохоос биш тий. Өөр юм бол байхгүй. Тэгээд манай намд хулгайч байхгүй л гэдээсэн шүү дээ.
А тэгэл яг процесс ингээл яваад явсан нөгөө тэх тоонч бас ингээл төсөөлгөө эн чинь зөвхөн бит хулгай биш юм байна. Цаана цагаан цахтнуудын хулгай байна. Санхүүгийн хулгай байна, урлагийн хулгай байна, тээврийн хулгай байна, тэ. Олон төрлийн юмуд. Олон төрлийн хулгайнууд ингээл хайлтсан байхгүй юу? Тэ. А тэгэл энэ хулгайнуудын зөвхөн нэгийг нь авч үзэл энэ бол хулгай бус нь хулгай биш гэх юм бол магадгүй цөөхөн байх. Магадгүй тэр хулгайг нь өөртөө биш сурах хүчний хоёр нөхөр нь амарчч магадгүй шүү дээ, тэ. Тэгэхээр энийг ингээд хэлөө ингээд гаргаж ирээд үнэн бол гүйцэтгэж байгаа. Тэгээд үр дүнд нь 5 гишүүнийг тохиолбол эрх орж байгаа нам зарлаад зөрүүлээд 2 гишүүнийг яг альфатын цэг газар зарлсан л та. Тэгээд нийт 17 албан тушаалтан багш шиг байна. Тэгээд эн чинь нэгээс ингээд цэгээс томрол томрол хөврөл хөврөл явдаг. Авилгын эрх чинь ингээд нийтээрээ суучснаа. За за гараа өргөө бүгдээр хэрэгүүлээд байхгүй шүү дээ. Тэгэхээр нэг нөхрөйг ингээ буруутай юм байна гэхэд нөгөө нөхөр нь дугуурна шүү дээ. Өөрийгөө хамгаална. Би бишээ гэж. Би бишээ. Хөгөө бол өгөө шүү дээ. Чи надаас илүү хулгай ачаад чи одоо болооч гэдэг юм уу. Ингээл процесс юм. Тэгэхээр одоо 7 усын хурлын гишүүн багш шиг байна. За тэгээ эрх баригч намын хувьд бол 5-ыг зарлсан. Тэгээ тэр хүмүүс нь одоо дуурах шүү дээ. Эхнээсээ дуурад эхэлсэн шүү дээ. Тэ. Тухайлбал одоо арднаас эд гишүүн бол Юурээд байгаа юм бэ? Та нар өөртөө шүү. Тохолбол аюур сайхаа. Чи бүх томлогоо хийсэн шүү. Томлогоо хийсэн 2 өдрийн нэг нь авиахлаа зогчлаа. Нөгөөх нь шоронд орчлоо. Тэ. Гэх мэтчлээ ингээл яриад эхэлж байгаа юм. Тэгэхээр эн чинь цаашаагаа ингээд нэрс олон тодорхой болох байлгүй дээ. Нэг шин болохлээр унтж байгаа баагаа сэрэжлээ. Би бол дислээ шүү гэх тээ. Тэгэхээр ерөнхийдөө хүлээлттэй гэж одоо ингээд хөрөө цаашаа нилээ явахны таны бодлоор танд байгаа мэдээлэлээр одоо улсын хурлын гишүүн надад иргэдээс илүү их мэдээлэлтэй баг. Ер нь энэ нөхдөд холбогдсон юм байна гэсэн тийм таамагч гэдэг юм уу? Скул бүр тодорхой мэдж байгаа тэр нэрс. Үзэн холбогдож байгаа юм. Зөв. Миний хувьд бол би хамгийн түрүүнд энэ нууц гэрээг ил болох ёстой л гэдэг шаардлага тавьсан. Тэрний ард бол хамгийн том хулгай байгаа. Тэ? Тэрнээс өмнө бол маш олон хүмүүс юм нууц гэрээ байдаг гэж мэдэхгүй байсан. А би яг жил ахсан юм чуулган дээрээс энийг асууж ирсэн. Асуугаал байсан. Надад материал өгөөгүй. 2 сар асуусан. Зам тавирын сайдын чирж асуусан. Тухайн үеийн хуулархан сайдын ч дуудаж ирж асуусан. Бид нар мэдэхгүй л гэдээс. Тэгээ мэддэг нь нэрдээ 2 хүн болж таарсан. Нэг нь одоо Эрдэс 5-7 гүйц сахилласан аавыг. Тэгээ аавыг болохоор би бол зөвхөн санхүүжүүлч би мэдэхгүй байна. Таахан толгой дөмөр цаамын захирал мэдж байгаа юм. Дуудаан жаргалтныг дуутсан 2-3 дортой орж ирсэн. 20 минут нууцаа үзүүлээд гар үзэх зурулаад хаваа явсан. 20 минут ч надад хангалтгүй штэ гэдгээр уучлаараа бит цаг алга. Тэгэл үзүүлсэн болол ингээд. Тэгээ бид нэр чинь дэлгэх хэрэггүй мэлээ штэ. Яаж үзэж чам сурд өрх. Тийм бол ууц. Тэгэл миний амыг хаалаа гэж бодсон юм шиг хэлээ. Гэт одоо ингээд би юу хэлэх гээд байна гэхэлэр хамгийн том эзэн бол офтек гэрэний хард байна гэдэг итгэл уншлал байгаа. Гэтэл офтек гэрэг ямар шийдвэрээр хийсэн бэ гэхэлэр засгийн газрын тогтоол гарсан байна. Засгийн газрын тогтоолд танил төрх газраас санал оруулснаар гарсан байна. Гэхдээ юун дээр үндэслэж вэ гэдэг нь үндэслэл нь болохоор үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж байхгүй. Зөвлөмж. Тэрэн дээр тухайн үеийн ерөнхийлөгч, ерхээ сайд, эх хурлын дарга гэсэн 3 хүн бол зөвлөмж дээр гар өсгөх зураад. За ингээд чиглэл өгсөн байна. Гэтэл тэрнийх нь нэг нь болохоор засгийн газрынх нь тэргүүн, намын дарга байна. Өөрт нь эх хурлаа хатгадаг хүн байна, тэ. Дээдлэлт нэг хүн ингээд чиглэл өгөөд нь шүү дээ. Тийм биз? За тэр хүний одоо шахалт санаачлахаар энэ бүх та офтек гэрээ нууцд орсон байна гэдэг мэдээлэл татсан байдаг. Тэгээд яг цаг хугацаагийн ингээд төгөөд үзэхлээр 18-19 он болсон юм билээ л дээ. Тэгэхээр 18-19 онд чинь нөгөө тухайн үеийн засгийн газар чинь огцорчгоо бас жидүүгийн хэрэг мэрэг гэж их саахан боломж. Тэгээд тэр үед бол хамгийн нөлөөтэй байсан хүн тухайн үеийн ерхийлэгч Асан Баттулга байхгүй юу? Тэгэл Баттулга чинь маш нарийн бичгээ явуулаад энийг энийг шийдгээл дуулгадаг байсан баг. Ийм мэдээлэл бол байна. А тэгүгээр би үлж яана гэдэг ихээр хамгийн том эрх ашиг нь хөндөгдсөн тий. Тухайлбал төмөр замын гэрээ олон жил одоо нууцлсан санхүүжилтийг ингээд өөрөө шийдсэн ахтай бариулахгүй байх асуудлыг ярьсан бол байна. Тэгээ сая цухтаачлаа. Манерийг тойрсон бас ардын намын бүлэглэл байна гэж би хараад
Хэдийгээр зөрөх гэж ч гэсэн. Хэдийгээр одоо хоёр өөр нам ч гэсэн. Тэр нь бол тухайлбал сайн шоронд ордог энэ гаагүй ч гэдэм үү. За тэр удаан жаргал гээд тэр хүн чинь бол үндсэн хуулийн цэц дээр уршаагад өргөн төмөр зам тавина гэдэг юм чинь цэц дээр очиж нарийн болгож зүйлэн цэц мэдээлэл гаргаад үр дүнд нүцний айлгуудын зүйл бастай чиглэл өгөөд ингээд нарийн болгож өргөн болгож ясан юм уу бас байна. Тэгээ тэр болгонд очиж бас цуг явдаг улсын хурлын зарим нөхдүүд бас байна байна. Үндэсний айлгуудын зөвлөмжийн дагуу захин газрын зүгээс одоо нууц тавсан гэж байна шүү. Үндэсний айлгуу байдлын зөвлөлдөрч одоо түрүүний ярьсан гурван одоо хамгийн том албан тушаалтнууд байж байна. Энэ хэд ч хоорондоо зөвшөлтсөө шийдвэр гаргах уулын одоо явах ёстой гэж ойлгоод байгаа хөөхгүй. Гэтэл болохоор таны хэлж байгаа болохоор ерөөхдөө хуучин одоо манай өмнөхөр хэлэгч Батулга гэдэг хүний өгсөн чиглэлийн дагуу нөгөө хоёр нь одоо даалгавар биелүүлсэн байна гэдэг байдлыг яваад багш байна тийм. Тий, Ордон Батар одоо өөр асуулаа шүү дээ. Их хурлын гишүүний хувьд та мэдээлэл хэлээч гэх гинэлтэй мэдээллийг боцдоор нь хэлчихэ. Тэгээд над ирж байгаа мэдээлэл бол тэгж ирээд байгаа. Өөрөөр хэлэх юм бол заа за энэ орд газрууд энэ том бүтээн байгуулалт хаана мөнгө байна энийг чинь шууд нууц тавна. Зөвлөн жаргалаа. За чи надаа шид. Тэнийг ийм байдлаар явсан юм байна. Гурлын хэн гарын үсэг бол байна. Тэгэхээр одоо ингээд хариуцлага асуудал ярьж шít. Үндэсний айлгуудын зөвлөлийн гурван нөхөр гарын үсэг зурцсан бол гурлаа хариуцлага хүлээх ёстой гэдэг. Айтлаад дэрж байгаа мэдээлэлээр бас тийм биш шүү. Бодит байдал бол энэ нэг хамгийн том нөхөр нь л ингээд шахаал хийсэн юм байдгийг шүү гэд. Тэгээд тэр нэг одоогийн ерөнхийлөгч хөрсөхийн засгийн газрын одоо ажлаа өгөхөөсөө өмнө чуулган дээр орж хэлжсэн үг байд. Би тань зөндөө сануулсан байха та энэ шахсаараад мөнгөний асуудлаа холбогцсон шүү. Би нэг өдөр ярина шүү гэдэг. Тэр бичлэгийг гараа тавьчих хэрэгтэй л дээ. Тэгээд ийм юм байгаа шүү. Тэгэхээр шууд ингээд асуудлыг ямар учраас те ийм болсон юм бэ гэд хэрэв үндэсний айлгуудын зөвлөлийн зөвлөмж бол одоо хууль бус шийдвэрээ авилгын гол их үүсвэр байна гэд үцх юм бол бодит байдал энэ шүү гэж. Тийм бол тэгвэл тэ протокол ил болгочихвол гэж. Тэ. Тэр одоо зөвлөлдсөн тийм шүү дээ. Тэгвэл одоо гурлаа асуудал орчихгүй дээ шүү тийм биз. Гэтэл ингээм хамгийн сонирхолтой юм нь тэр нөхөр нь сая бүтэсэн өдөр дэлхийн хөл бамгийн аврагын тийм финал төр ингээд яг тэр үеэр гараа авчлаа шүү дээ. Тэгээ өчтөр би тэр нийтлэлтээ ерхий хэлтэн сонсголыг одоо өөрөө зарим гүшүүдтэй хамт ингээд санаачлаад шахаад хийлгсэн өнөө бодвол бүх одоо хуулийн байгууллагуудаас асуусан яагаад ингэж ялхад энэ газрын дарга танд хариуцлагатай оцсон шүү. Та нар тэр үнийг цухтаалах ч үү? Аль эсвэл тэр хөө өөрөө цухтаач үү? Энд дэр тодорхой хариулт өгөө гэсэн. Тэгээ яг хариулт нь бол үндсэндээ хэрэг мөрдөн байцаа шатанд ингэн тэгтээ яллагдагчаар бол татцсан гэдгээ бол хэлсэн. А тэгтээ энэ бол шийдвэр бол яг тухайн нөгөө хэрэг шалгаж байгаа, энэ шалгаж байгаа мөрдөгчийн эрх үүргийн асуудал юм аа л гэж ачижэлээ л дээ. Өнгөрсөн одоо энэ 7 хоногт ярихэд энэ сонсголтой холбоотой бүтэнийг өдөр үйл ажиллагаа явлаа. За нэлээ олон хувийн хөвчл болон одоо иргэний нийгмийн байгууллагууд заа уст төрч төрийн албатай ингээ бүгдээр оролцлоо. Ер нь энэ сонсголын үр дүнг та ер нь ямар болсон гэж үзэж байна? Таны одоо анх төсөөлж ирсэн шиг үр дүнд хүрч чадуу чадсангүй юу? Аа, за энэ сонсгол болохоос өмнө үр дүнгээ өгсөн юм аа. Тэгээ би нэг бас хэлэхгүй бол болохгүй байх. Яаж үр дүнгээ өгсөн юм бэ гэдэг тэгэхээр энэ сонсгол болно, болох нь тодорхой болсон гэдгээс үндэслээл бид нар нууцын гэрээ ил болох ажил эхэлсэн байхгүй юу? За маш тодорхой хэлэхэд энэ нийлтэй хяналтын ерхий сонсголыг хийе гэд тоор хаж 8 гишүүнийг хариу ус хэрэгтэй байсан. Тэгээд одон тоо гишүүнээр хамгийн дөрөнд очиод ийм байна. Тэгээд Арцсан намын бүлгийн 8 гишүүн сурсан. Зурнгуут энэ чинь өвчин тугал төр олон Ардын намын бас гишүүд сурыг дахиад 8 гишүүн гээд. Ингээд нийт 16 натаа нийлээд 17 гишүүн хариу ус зурж. Тэгээд тэх хурлын даргад дөрвөн барьсан хуулиар энэ заавал хийх ёстой байхгүй юу? Шаардлага бол биш, хүсэлт бол шинэ бол хийх хэрэгтэй. Үүрэг болчихсон. Тэгэхээр их хурлын дараа хүлээж аваад хурдан шийдвэр гаргасан үнэ. За тэгвэл яралтай нэг хийя гэдэг. А тэгээд хуулийн дараа 14 хоногийн хугацааны байна. Энийн дараа хийнэ гэдэг. Шийдвэр гаргасан тэр даруй бид нар ажлын хэсгээр уралдалцаа. Одоо энэ хурлыг үр дүнтэй болох ганцхан нөхцөл байна. Тэр нь юу вэ гэхээр энэ нууцд орцсон байгаа гэрээнүүдийг л ил болох. Хэрвээ энэ гэрээнүүдийг ил болохгүй гэх юм бол
энэ хилцүүлэгч үр дүнгүй болно, хоёр дахь зүрх хүчнүүд энэ дээр чинь бол одоо ойрлоод явж шүү. Тэгээд энэ чагсаж байгаа иргэдтэйгээ нэгдэн шүү. Тэгэхээр нөгөө чомо халах гад байшингаа шатав гэдэг шиг энэ төр засаглалгаа бүр илүү ингээ тэ одоо хүчтэй юм эсэргүүцлийг оруулж ирвэ та нар. Тийм болохоор одоо энэ асуудал ил болгочихоо гэдэг. Тэнийлэн шахаж байгаа түүнээс хойш 5 оны дараа ил болсон байдгийг. Өвгөр биелж нэ гэхлээр энэ хилцүүлэгч нь хийгдгээс өмнө үр дүнгээ өгсөн нэг. Өчигдөр бол ингээд хурлаа ингээд дөрүн тахланд ингээд хуваагаад тийчээ. Яагаад гэхлээр нөгөө хэвлэлийнхэн ороход бол хүндрэлтэй юм байна. За зохион байгуулалт бас хүндрэлтэй, дилэг центр байхгүй юм байна гэт ингээд явсан. Харин иргэд эсэргүүцээ том заландаа хийя гэт. Нэг жаахан одоо зохион байгуулалтын асуудал гарсан нь бол үнэн. Гэхдээ бол бүгдээрээ сууж байгаа. Өглөө 9 сууцаас орой 11 хүртэл яс сууж байгаа. Хоол моол байхгүй шүү дээ. Тэгээ ингээд яриад явсан нь маш сайн. Өвгөр явуулж гинэ гэхлээр нөгөө төр барьж байгаа их хурлын гишүүд болон засгийн газар холбоот хууль өчний байгуулт сууж байгаад иргэд үгүй хэлж байгаа. Нөгөө нэг олон хааныг талбай дээр суусан залуучууд чинь төлөөлөл нь орж ирээд үгүй хэлж байгаа. Оруулж ирж байгаа тийм. А тэгээд тэндээс юу хэлж байна гэхэлэр одоо хуулийн байгуулгад чинь үг хэлдэг хүн цөөхөн юм лээ шүү дээ. Өчигдөр ингээл анзаараа харж байгаа цогтаатар гишүүн үг хэлж л өөр хүн хэлж чадахгүй байхгүй. А тэгэхээр би хуулийн байгууллагууд ингээд шахаад ярихад хамгийн их дэмжлэг өгч байгаа нь тэр талбай дээр чагсаж байгаа иргэд байхгүй. Яагаад та нар арга хэмжээ авдаггүй юм бэ? Яагаад хэрэг дараад байдаг юм бэ? Одоо наатга хийгээч. Хариуцлага тооцсон шүү гэдэг юм иргэд хэлж чадж байгаа байхгүй. Тэ. Тэгээд үр дүнд нь манай хуулийн байгууллагууд бас илүү өдөртэй ажиллах болов уу? Бас нийгэм ийм болоод байгааг сонсголт. Тэ мэд. Дүүгээрээ маш сайн үр дүнтэй болсон гэж бодож байна. Тэгээд миний хувьд бол хуулийн байгууллагаханд ямар нэгэн хараат бусаар хин нэгэн дараа самарлалгүйгээр ус төрөөс самарлалгүйгээр шийдээрэй. Иргэдэм байгаа шүү. Хэрвээ шийдэхгүй бол хамт бид нар асуудал тавина шүү гэдэг тийм л одоо байдлаар ярьсан. Тэгэхээр нөгөө хуулийн байгууллагыг ямар нэгэн дарамт өгж байгаа юм бол биш. А гэхдээ ажиллаа хийл гэж шаардж байгаа энэ шаардлага нь. А тэгээ үр дүн хамгийн сайн үр дүн бол тэр байсан болоо л гэж бодчих. Шаардлага гэсэн за одоо ерөөхдөө ингээд анх чигс асуулын эсвэл баг хороо хоног болчихно. За энэтэй холбоотойгоор анх ерөөхдөө нүүрсний асуудал яригдчихсэн бол дундуур нь бас маш олон шаардлагууд орж ирсэн тийм. За нүүрсээс гадна ковидын зарцуулт, за тэгээл төсвийн ингээл бусад юмр ингээд хөрөөд явсан байж байгаа. Энэ олон шаардлагуудаас явж байгаад нөгөө үндсэн юм орхигдоод бид нар өөр тийшээ хайлаад эсвэл аль аль нь чийдэж чадахгүй дунд нь ингээд хаягдахгүй гэдэг бас боломжтой байгаад байна. Энэ дээр одоо яаж нөгөө анх ихсэн юм аа нэгдэлт нь гарах уу? Яг зөв. За яг тэгэд иргэд олноороо бас ирсэн олон хоног энэ өвлийн хөвтөнд ийм том чагсаал болно гэж хүмүүс төсөөлөгөө баха. Тийм хүлээлт байхгүй байсан бах. Тэгтэн чинь тесэрч гарч ирж байгаа маш сайн. А тэгэд яг зохион байгуулалттай өөр зорилготой за тэгэж чагсаалын үр дүнг өөртөө ашигтай байдлаар эргүүлэх гэсэн ийм тохиолдлууд байсны бол үгүйсгүй. А хэвээ нэгт иргэд чагсаал дээр байсан хүмүүсийн дийлэх нь бол органикар гэж ярьдаг тийм өөртөө итгэл үнэмшлэр ирсэн иргэд залуучууд ялангуяа их байсан гэдэг. Би бол тэрэн дээр бол оо тийм хатуу ойлголттой байгаа. А хамгийн чухал юм нөгөө ирсэн залуучуудыг бидний шаардлага юу байх юм тийм. Яавал энэ ус ингээд үнсээрээ одоо хулгайгаа таслан зогсоож чадах юм. Яавал цаашаа дараагийн 30 жилд бид нар хөгжих юм. Үндэснэрээ босож ирэх юм гэдэг тийм. Ямар өөрчлөлтүүдийг хийх ёстой, ямар шийдэл байна, ямар гарц байна. Тэн дээр үнслээд ямар шаардлага тавиха гэдэг дээр болж байгаа төөрөөд эсвэл. Харин яг гишүүний хувьд бол ингээд уулзаад мэдээлэл ингээд өгсөн. Тэгтээ нөгөө би чи улс төрийн намын бас дараа явд. Явж байгаа органик чагсаал яг бас улс төрийн нам гэж харлуулах гэж бодоод хайхтар тэр нөлөө үзүүлэх бодог лд. А ихтэй иргэд өөртөө хилээд ихэссэн сүултээ тэр нь юу байна гэхэлэр бид эх орондоо сайхан амьдмар байна. Өнөөдрийн амьдрал болохгүй байна. Гадагшаа ямар байна. Нэг бол бид нар тэр боломжийг өгчихөө. Тэ? Өөрөөр хэлэх юм бол өөрчлөлт өгчихөө. Тэ? Хөөе бол та нар харилцаа хүлээд явцгаа засгийн газар огцор их уралтар ийм шаардлага тавьсан шүү дээ. Тэ? Тэгэхээр юмыг авах тарааж хахад бол амархан болно. Өнөөдөр га дарга нар солихч болно. Гэтэл яг өнөөдрийн энэ тогтолцоо системээр өөр дарга гарч ирэл адилхан уулгаа шүү дээ. Тэ? Тэгэл бидний зовлон дуусахгүй.
Ийм их хулгайтай үндэстэн хөгжсөн түүх байдаггүй. Хулгайтайгаа тэмцэлж тогтолцоогоо эрүүл болгосон усууд бол маш хурдан хөгждөг. Дэлхийн түүх нь 200 улсын хамгийн хөгжсөн 40 орны түүх бол юм. 200 орноос хамгийн хойно яваад байгаа 40-60 улс байна. Тэдгээр нь баялагтай мөртлөө хөгждөггүй. Яагаад тэгэхээр юм тогтолцоо систем институцлог юм чанар байхгүй байхгүй. Тийм болохоор одоо бидний хувьд залуучууд бол шийдэл хүсээд баг шиг байлаа. Тэгтээ зөв ба шаардлага тавьчихлаа. Ерөөсөө энийг углуургаар нь үнсээр нь цогцоор нь тогтолцооны өөрчлөлт хийгээд өгөөч. Хэрэв санаж байгаа бол одоо хүн намын зүгээс бид нар бүтэн жил хагас энэ шаардлагыг бол тавьсан. Хин нэгэн нам нь өөртөө ялахын тулд мөн шаардлага одоо нөгөө сонгууллаа өөртөө зориулж хийгээд байдаг. Өөртөө ялаад сурцсан байна. Гэтэл Монгол улс ялаг байна. Монголчууд ялнаа, Монгол ялнаа гэж нэг дараг бас гарч ирэл монголчуудыг босгосон. Гэтэл монголчууд ялагдсан байна. Нөгөө дараг гадагшаа явсан байна. Тэр хов хүн нь ялсан байж магадгүй. Гэхдээ тэгээд нийтээр ийм байдлаар яваад байх юм уу? Тэгээд бид нар иргэд рүү хандаж тогтолцооны өөрчлөлт хийе гэх 21 аймаг 9 дүүрэг нийтдээ 180 гаруй мянган хэрэгтэй бол 100 гаруй мянган гараа үсэг цуглуулад өөрчлөлтөө хийя л гэсэн. Тэгэхэд иргэд бол болж байна болж зүв байна эдийн засгийн асуудлууд нь зүв байна. Харин наад 76 гишүүдийг одоо тоог нь өсгөн гэдэг чинь ингээд эргэлжсэн үе байдаг. Одоо ингээд талба дээр иргэд гэсэн ойлгож байна. Энэ нэг жижигхэн 76 гэдэг энэ парламент чинь өөрөө бие биенийг хамгаалаад байна. Цөөхөн байгаа болохоор авилгаа одоо хөвөлдөж чаддаггүй юм байна. Хөвөлддөг юм байна. Хяналт чаддаггүй юм байна. Өсөхөн зүйтэй юм байна гэд. Одоо иргэд өөртөө ярьж эхэлж штт. Тэ. Тэгээд яг үндэ бол 76 дотор чинь ганц намч багтахгүй ийм л жижигхэн парламент болцоод штт. Харин ингээд парламентаа үргэлжүүлснээр бол хулгайч нь буурах юм байна. Хувилдаан чинь тоо өсч ижил баг болд нь штт. Нэг хүн доногдож байгаа конопны эрх мэдэл чинь тэр хэмжээгээр бол буурах юм байна. Одоо хүү минь ээ гэдэг одоо эрэгтэй уулзж байхад чиний ярьж ирсэн чинь бол зүг байна. Одоо л наатаа хийгээд аваара. Хулгаанаасаа л эхлээс алчи. Хүүхдүүдийнхээ ирээдүг бодъё гэсэн. Ийм хүмүүс маш их байна. Маш олон хүмүүс ингэ бичиж байна. Бид буруу бодож байсан байна. Одоо энийгээ зөрөгтэй хийгэрээ гэдэг. Тэгэхээр гол одоо зорилго маань бол энэ. Үр дүн бол бид нар өнөөдөр зарим том хулгайч нар, жижиг хулгайч нар байна уу? Хулгай хийсэн нөхдөдөд хариуцлага тооцож болно ол. Тооцох ёстой. Хамгийн том үр дүн бол бид нар дахиж нь хулгай хийдэггүй тогтолцоог л хийж авах нь хамгийн чухал. А энийг хийнэ гэдэг нь бол ингээд одоо сонгуулийнхаа тогтолцоог өөрчлөх, парламентийнхаа одоо арчлыг бэхжүүлэх тиймээс За тэгээ цаашаага болохоор эдийн засгийн асуудлуудыг шийдэх, цаашаага улс төрийн намын энэ нэг авилгацсан энэ санхүү нийл тод биш. За тэгээд нүүрсээр ингээд тий тухайлбал намаа ингээд тийчээдэг энэ бодтой байна. Тэгвэл энийг өөрчлөе. Сонгуулийнхаа хуулийг бас ярилцъя. Явж явж энэ мөнгө чинь эргэж орж ирэл санал болоод танаас 100 мянга төгрөгөө санал чинь аваад тэгэл хуулийн хамгаалтанд ороод тэнд ингээл нэг чөтгөрийн дор шиг үргэлжлээл 30 жилдээ. Тэгэл иргэд яхаа уух яа. Орлогогоо болохоор мөнгө нь авдаг, саналаа өгдөг. А гэхдээ 4 жил ингээд ядуу амьдарч байна гэдэг чинь одоо өнөөдөр иргэд энийг мэдчихэж байгаа. Ийм болохоор л энэ өөрчлөлтийг хийгээч гэдэг ийм шаардлага талба дээрээс ч их байна, иргэдээс ч гэсэн маш их байна. Одоо бол энэ яг цаг момент нь яг энэ моментийг яг энэ сэтгэл зүг Монголын төвхөнд бол бүрдүүлжсэн үе байхгүй юм билээ шүү. Үе үеийн бас нэг дэвшилтэт үзэлтэй эрүү сар бол ийм ус төрчт нь хийх гэж зорддог чаддггүй. 30 жил бид нар ингэж явсан одоо ангалттай. Одоо харин энийг бол хийх юм бол ирээдүйн 30 жил бол очно гэдэгт бол маш итгэлтэй. За баярлалаа. Үзэгчдээ хэд хоног дараа иргэд уулзцаая. Сая хоёул тогтолцооны өөрчлөлт, бүтцийн өөрчлөлт хийхгүйгээр энэ одоо асуудал байнга давтагтаад явна. Хүн солигдоод байдаг. Тогтолцоо хэвээр байх юм бол үр дүн төрөхгүй гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр одоо тогтолцооны хувьд та сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ярьж байгаа. Тэр дотор Улсын хурлын гишүүдийн тоо сонгогдох парламент буюу одоо ерөнхийлөгч парламентаа сонгодог гэдэг. Энэ одоо ажлууд ер нь ямар дэс дарааллаар ямар цаг хугацаанд хийх ёстой гэж та харж байна? За ямар ч байсан бид нар сонгогдох парламент руугаа явах ёстой.
нэг. Яагаад явах хэрэгтэй юм бэ гэдгээр өнөөдөр Монгол улс парламентын засаглалт бүгд найрамд ус юм а гэдэг энэ үг өгүүлбэрийг 92 оныхон үндсэн хуулийн дээр тоо тодорхой тусгцсан байхгүй. Тэгтээ асуудал нь бол ерхийлэгчээ бүх ард түмнээ сонгоно гэд оролцсон. За энэ л хамгийн том зовлон байсан. Би 92 оны үндсэн хуулийг буруутгах гэж байгаа юм биш. Энэ бол шилжилтийн үед Монголыг бас өнөөдрийн төвшөнд авчирч чадсан сайн үндсэн хуулаа гэж бодож байна. Гэхдээ өнөөдрийн төвшөнд бол одоо шаардлага хангаж байна уу гэхээр үгүй байна. Монгол улс хөгжмөр байна. Тэгэхээр шилжилтийн биш хөгжлийн үндсэн хууль хэрэгтэй байна гэж үзэж байна. За тэгэхээр яагаад парламентын засаглал байх ёстой юм бэ гэж тэгэхээр маш энгийнээр бол би олон улсын валютын санд ажиллаж байсан. Түүх ярив. За тэгээд Африкийн орнуудыг Франко Африкын уу Францын колон байсан улсуудыг харьцдаг байсан. Латин Америкийн улсуудыг харьцдаг байсан. Төв Азийн орнуудыг харьцдаг байсан. Ихэнх улсуудаар бас очиж ажиллаж байсан. Тэгэхээр тухайн Кыргызстанны ерхийлэгчтэй уулзж байсан. За ажлын дараа бас нэг дотны яриа өрнүүлж хаад нэг зүйл зачилсан багхай. Дур чандаа бидэрт байдаг, та нарт байдаг нэг л зүйл байна. Тэрийг л хайрлаарай гэдэг. Тэр нь юу юм бэ гэхээр арчлал. Та ч гэсэн арцсан сонгуулиор гарч ирсэн арцлын ерхийлэгчүүдтэй юм бит. Тэмээ тэгтээ манай ч ах өөрөө. Харин танах бол ингээд парламентын арчлал байна. Тэнэгч байна уу? Муу хөлөгдөгч байна уу? Тэр хүмүүс чинь танаа арчлал тусгаар тогтлоо чинь бол хамгаалж яваа юм шүү. Тэгээ энэ Төв Азийн орнууд дундаас бол ганцхан Монгол парламентын арчлалыг ол оо сонгосон байхгүй. Бус нь бүгд тээр орсын загвараар явцсан ерхийлэгчэн засаглаа. Тэгээ одоо үндсэндээ бол зөвлөмж чиглэлээ бол оо Кремлээс авдаг тэр байдал хэвээрээ. Гэхдээ манайд бол тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ хүн бол ингээд зовлон үүсцэн улсын бас төрийн тэргүүнийх үг. А яг энэ зовлон бол манад бас байдаг. Өөрөлдөх юм бол хошоо явхлаар дарамт бол байна. Өгшөө бас дарамт бол байна. Бодтой ярил л та жишээ нь их баяр гэдэг хүн хаан байлаа шүү дээ 2000 оны. Тэгэл асхтын мөнгөний урдыг бид нар шидсэн шүү гээл манер орж ирээл парламентээр хилцүүлэл хааж гисэн шүү дээ. Ерөөс анжаагаа бол санжин байр гэдээ бас хүчтэй ерхэсэд байсан. Манерчин бас шатанд үгэхүүдээ бүгднгийн удрасны хатад өхөн зүйтэй гэсэн тийм л шахалтаар үрж ирсэн парламентээр ярьсан. Парламентийн байхгүй шүү гээл хаажсан. Ингээл эн чинь өөрөө сайн ч муу ч гэсэн бид нар тусаар тогтнолоо эдийн засгийнхаа бас айлгой байдлыг барайл хангаал яваад байгаа байхгүй. Тэ. А гэтэл нэг ерхэлэгчтэй болчих юм бол нэг хүн шийдвэр гаргах болчих юм бол ямар ч ухаантай хүн байлаа гэсэн тэр хүн даачдахгүй. Тэ. Бид чинь ийм супер хүчтэй хоёр гүшийн дунд байдаг Монгол улс. Тэ. Бид дүүх түүхээс нүүдэлчин улс. Бид эрхчлөө ингээд мэдэрч төрсэн үндэстэн энэ нь бол үнцэнтэй байхгүй. Үнцэнтэй болохоор энийг хамгаалдаг талцаа чинь парламент юм. Тийм болохоор парламентд бэхжүүлэх ёстой гэдэг. За тэгэхээр өнөөдөр ингээд сая бүгдээрээ харлаа офтекин гэрээ дээр үзлээ. Монгол улс парламентын засаглалтай биш юм байна. Монгол улс ерхийлэгчийн засаглалтай юм байна. Бодит байдал дээр. Дойлоо ингээд түүх үзэлт энх хоёр гэдэг юм. Их хүчтэй ерхийлэгч болсон. Тэ. Хин ерхээсээ толсон тухай байна. Хилбэгд орж байгаа болгосон шүү дээ. Хэрвээ санаж байгаа бол тэ. Тэгээд тэр хүний эрх мэдэл бол өндөр байс. Тэрийг нь хилбэгд орж гэдэг хүн дараа бүр хөгжүүлсэн. Хүрдүнд нь засаа газрууд нь солигдсон. Тэр Алтай гэдэг хүний хилээ танаас баттай л байхгүй. Эрх мэдлгүй байсан. За, тэгээд дараа нь ингээ Алтайгийн бат болох гэл. За, тэр үед хэн бэш? Үрсөх эрхээс татсан. Тийм биз дээ. Тэрнээс өмнө Мирхан Бэнх улт гэдэг хүн өөрийнхөө бас төлөөний үнийг тавьчихсан. Эрдэнэт гэд бас эрх мэдл байхгүйсэн байна даа л. Өнөөдөр Үрсөх гэдэг эрхээлэгч байна. Утгынхаа дүү залуу тавьчлаа. Хоёрт нь гээд. Хоёрт нь нэг шинэ үнцэн үйлээр их мэдлэлтэй юм шиг болооч тийм их мэдлэл бас харагдахгүй байна. Тэ. За тэгээд офтек гэрээ ингэ тарахад өмнөх үеийн тэр нөгөө том том төслүүд эдийн засгийн бүтээн байгуулалтууд дуулуур хотоо холбоо бүх юм чинь нууцлал тэндиг нөгөө шийдт юм ба штт.
Иргэд ингээд жагсаал хийгээд эсэргүүцэхдээ засгийн газар руугаа ингээд чулуу нүүлдэг огцор гэдэг ерхийлэгч хэрэг биш байхгүй. Тийм биз? А гэхдээ хамгийн том эдийн засгийн эрх мэдэл тэнд байна. Ерхийлэгчдэр байд юм байна. Хоёрдох нь ихлээр усын төсөв гэдэг зүйлийг их хурлан баталж өгөөд тэгээд ерхий сайд нь тэрийг хэрэгжүүлэх хэрэгтэй тийм биз? Гэтэл усын төсөв чинь одоо битүү халамж. Тэгээ нөгөөх нь нэг жоохон үнийн дүнтэй хөрөнгө оруулалт биш битүү цемент зурсан юм байдаг байхгүй. Тэгээ дунд нь ямар нэг одоо цавчаа их мөнгө тэр төсөлтөр нь хэцүү дээ гэж аавс тээ. Тэг яг л ийм байталтай. Тэнгүүт одоо мөнгө хийх хэрэгтэй байна, намаа санхүүжүүлэх хэрэгтэй байна. Хаа нэг 12 оноос бонд тусахдаг. Чингис бонд ч гэдэг нь тусгаж ирээ сайх ингээл наргисан байдаг байхгүй. Тэг одоо би ойлгож Ягаад гэвэл илүү том нөгөө наргих юм нь бол ерхийлэгчт нартай байсан юм байна. Маш ингээнээр хэлгээд илүүд орч үед тохиолбол сахал эрдэнэ хэлэг гэдэг хүн тэнд бас ингээ баахан нууц мууц болол Монгол банк эдрэг оролцуулаа. Тэгэл баахан юмыг аваад дуулуурхан компаниуд ч эрдэнэтэй юутэйтэй тахны хаар төмөр хөдлөн бүгднгээл сахал эрдэнэ хэлэг аваад тэр нь ч нэг л хүнтэй харьцчихсан байхгүй илүүд орч. Сайн ингээд тарахад одоо ингээд батлаг гэдэг хүнтэй нэг л хүн харьцчихсан байна да. Тэр нь одоо энэ голомтын басгалан, өөрөө бол бодийн басгалан гэдэг байгаа. Тэгэл нууцлал хамгийн том төсөл мөслийн аваад ингээд явсан байна шүү дээ. Тэ. А гэтэл үүгээрээ юу хэлж байна гэхэлээр ерхийлэгч хүн бүх ард түмнээс сонгогддог. Өнөөдрийн ерхийлэгч бол хамгийн одоо их саналаар сонгогдсон ерхийлэгч бараг 70 хүртэл баг тэ. Гэтэл парламент ч өөрөө 42% дэмжлэг авсан парламент тэр 62 төр чинь байна шүү дээ. Харьцуулж үзвэл нийлээд үзэх юм бол нийт парламентын 76 гишүүн чинь нийт иргэдийн 50% санал авсан байгаа байхгүй юу? Тэ. Гэтэл хажууд нь 70% санал авсан юм ерхийлэгч илүү парламент зүчтэй байгаа дээ шүү дээ. Тийм ээ чи. Хоёрдугаар тийм парламентын гишүүд чинь хиний одоо анги юм бэ? Өөрөөр хэлэх юм бол хэн энэ хүмүүсийг дэвшүүлсэн юм бэ гэхлээр өнөөгийн ерхээсээ доёрт нь биш шүү дээ. Ерхийлэгч ухнаагийн хөрсгийн анги байхгүй. Жишээ нь. Хүүгээр юу ч хэлэхгүй би хоо хүнийг нэг буруутгаж байгаа юм бол биш. Манай тогтолцооны асуудал ийм юм байна. Харагдах байдлаараа парламент нь шийдвэр гаргадаг боловч парламентын төсөв баталдаг. Гэтэл тэр нь баталж байгаа төсвөөс чинь хэд дахин илүү их мөнгө чинь энд нууцлал автак хэрэгээр хийж Энэ нууцлал зүгээр нэг төрийн үнцэн компани хүнд ганц үнцнийхээ үзвэрээр л улга болгоод явуулчих шүү дээ. Гэхдээ нууцлсан ганц юм төмөр цам гээл ингээд орлоо гэхэд чинь ой 3.5 сая доллар үнэтэй ийм төмөр цам биш дээ. А тэрийгэ тайлбарлахтаа болохоор нөгөө нэг барьсан нөхөр нь болох юм. Аах 1.5 сая зөвхөн замынхын зардал ордог байхгүй юм. Гэтэл нийтээр ордог юм ингээд сайхан тайлбарчиж байгаа. Гэвч 3.5 сая чинь юу бэлээ? Ямар зам байна гэд харьцуулаад үзэхэд одоо өөрөө мэдхгүй юу? Шинжлэх ухааны дамжаа төвд рүү ордог нэг юм маш өндөр уулын болсон ингээд өндөр баг нь баг нь бариад ингээд уулын дээгүүр төмөр зам тавьсан маш. Тэрний чинь дундад зардал 3.4-с 3.5 сая доллар. 1 км бүх зардал. Тэгэд манай энэ нэг урагшаага явж байгаа шулуун шув шулуун хав хавтга талбай дээр нь ингээд доотлийнхэн суур бүтц дээр нь чоромоорын бүгдийг нь оволцсон ийм л юм хийж байгаа шин. Үүгээрээ би нэг компанийг буруутгаж байгаа юм биш ээ. Тэ. Үүгээрээ бизнес эрхлэгчдийг буруутгах юм огт бол биш. А гэхдээ хуулаар тэгээд нууцлаад хулгай хийгээд бусдынхаа боломжийг аваад надаас өөрт барих хүн байхгүй гэж ярьдаг. Нөгөө талд нь энэ үнээс тэлэхгүй бол болохгүй гэдэг ийм юм бол байж болохгүй байхгүй. Өнөөгийн зах зээлийн нэг юм. Дэлхий дээр ийм байхгүй байхгүй. Зүгээр би хэлж байна гэхлээр ийм гэрээ цаашид байлгахгүй тулд парламентын засаглалтад байх хэрэгтэй юм аа л гэж хэлж байгаа. Тэгэхээр ерхийлэгчийг парламентаа сонгоод явахын зүйтэй цаашид. Аа тэгээд энэ тогтолцоо гээд 76 жижиг тойргоо бол бид нар нэг том тойрог болох хэрэгтэй. Тэгэхгүй бол наад төсөвч нь одоо төсөв биш боллоо. Зүгээр л халамж өгдөг төсөв болчихлоо. Төсөвч нь хөгжлийн санхүүжилт хийдэг төсөв байх хэрэгтэй юм. Хамгийн багтаа 20-30% байх хэрэгтэй. Гэтэл байхгүй болчихлоо тэр мөнгө. Тэр нь хөгжлийн санхүүжилт гэдэг нь юу юм гэхээр цахилгаан станцуудыг санхүүжүүлдэг, төмөр замыг санхүүжүүлдэг, газар доорх дэд өсвүүдийг санхүүжүүлдэг ийм бүтээн байгуулалт хэрэгтэй ш. Газар доор дэд бүтээн санхүүжүүлэлтэй гэхэд иргэд харж чадахгүй ш. Газрын доор байгаа юм. Тугуй цайчилж чадахгүй. Ашиггүй үст. Тэгэхээр чи энэ тойрог тойрхоо сонгогдсон
Энэ нөгөө нэг нутгийн сайхан гишүүд чинь дахид сонгохтой тулд газар дээр байдаг нэг байшингл очоод энэ гоё бүтээн байгуулчихвал гэд тууц ачлал өөрөө сонгохтой чухал болохоос биш. Монгол улсын 3.4 сая хүн амд хэрэгтэй тэр бүтээн байгуулалт дэд төвчийн санхүүжилтийг хийх ямар ч тийм санаачлага за баггүй. Энэ манай тогтолцоо нь юм баггүй. Ийм болохоор өөртөө л гарах нь чухал гэсэн байдлаар жижиглж явсаар байгаад манай нам ялах нь чухал гэж явсаар байгаад үр дүнгээ хараа бодтой л бай. Өнөөдөр эдийн засгийн нөхцөл байдал, хулгай хайрлах, ядуурлал төрөн хэллээ. Өөрчлөгдөхгүй шүү дээ. Улам л ингээд өсөөд явна. Тэгэ дэлхийн түүхэнд бол хөгжсөн орн гэдэг бол нийтээрээ хөгжсөн үндэсний хэлтий шүү. Түүнээс ганц нэгээрээ хөгжсөн тохиолдолд энгийнээр хэлэхэд та баян байлаа гэхэд хөрчин ядуу бол хөрчин танаас хулгай хийд юм аа. Хөрчин хүүхдүүдээ ч дээрлэхт юм аа, дээрэмддэг юм аа. Тийм болохоор үр хүүхдээ эрүүл нэгэнд амьдруулах гэх юм бол та өөрөө гадна хажуутлын хүмүүс ч баян чинээлэг нийтээрээ баян чинээлэг байж сэтгэл амар амьдртгэ юм аа гэдэг. Эний чинь хийхин тултын тогтолцооны өөрчлөлт буюу том нэг тойргоо сонгууллаа хийдэг байя гэдэг. Тэгээ маш олон хот хөгжил эдийн засгийн том том асуултууд байна л та. Сайн байлаа. Манай нам ер нь ялна гэдэл яваад байна гэдэг ерөнхийдөө үндсэн тим зарчим хүрээнд ингэж явсаар ирлээ. За өнөө толгойдоор 16 оны сонгуул, 20 оны сонгуульд ардын нөмөрхөө олон болоод одоо явж байгаа. 16-аас 20 он дотроо тэгтээ 2 хуваагдсан. Одоо энэ 20-аас 24 онд ардын намыг одоо хэдийгээр сөрөг хүчин гэдэг одоо нөмөрхөө олон гэж яаж гисэн дотроо бас хуваагдталтай багш байна. Ялангуяа одоо залуучууд болон одоо ахмад үеийнхэн гэдэг гадн талаас ажиглахад энэ дээр таны байр суурь ямар вэ? Үнэхээр ийм хуваагдал энэ нам дотор харагдаад байна уу? За дотор нь ингээд байгаад ажиглаж байгаа шүү дээ би. Тэгээ ажиглаж байхад бол байна. Залуучууд орж ирсэн гэхдээ эрүүл залуучууд орж ирээд өөрчлөгдөд байна. Систем нь өөр байна. Өөрөөр хэлэх юм бол бүлэг дээрээ ингээд бүгднийг нь хайрцаг нь оруулцаад байна. Магадгүй энэ зүг байж магадгүй систем талаас. Гэхдээ нөгөө эрүүл байдлаа бас эвдэд байгаа нь харалтай байхгүй. Хоёрдугаарт одоо ингээд иргэд бас хараасаа, залуучууд бас хараасаа, манай хэвлэлийнхэн бас хараасаа ингээд тогтцооны асуудал ярихад тэрий чинь ингээд олон шалтгаанаар зогсоох хүмүүс биш тийм. Оо, Монгол улс гэдэг чинь ийм том газар нутгтай юу ярьж байгаа? Газар нутгаас гарч ирсэн гишүүд нь тэр хүмүүсийг төлөөлөхөөс биш тий. Нийтээрээ төлөөлөх юм бол тэр газар нутгийг чинь орхичихно. Гэнэ сайхан уянгалтай хүмүүс ийл тэр. Ийм хүмүүсийн үлгэрээр үгээр явсаар хагаад 30 жил хөгжсөн хаанах. А энэ хүмүүс бол манай намын ялдаг тогтолцоо. Бид бол ялах л ёстой. Миний нам, аавын нам, өвөгийн нам гэсэн ийм байдлаар ингээ хандаад байгаа нь өөрөө Монгол улсыг хөгжүүлэхгүй, хулгай зогсоохгүй байгаа гэх гол шалтгаан байгаа юм. Тийм болохоор одоо энэ асуудлыг эсрүүлж байгаа хүн бол шулуухан хэлэд нүүрсний хулгайч л утар. Нүүрсний мөнгөөрөө очиод жижиг төрөг өсөлттэй юм байна. Дахиад гарч ирдэг юм байна. Энэ нам нь ялтай юм байна. Өдгөөлөө нэрхэрж байгаа нам Монгол ардын нам ялгалт 100 жил ялаг. Монгол бас байхгүй шүү дээ. Тэ? Энэ хүмүүс ялал байх юм байна. Тусгаар тогтнол байхгүй. Эдийн засгийн аюулгүй байдал байхгүй. Энэ хүмүүс бол өөртөө зориулаад хийгээд байх юм бол энэ парламент гэдэг чинь байхгүй болно шүү дээ. Бүх энерги гэрчэн хүч эсэргүүцэл чинь талбай дээр цуглан дийлэхгүй шүү дээ. Ингэж Монгол төрийг бас савлуулж болохгүй. Ийм болохоор хамгийн чухал юм бол арчлал байгаа. Хүний эрх эрх чөлөө бай. Үгүй хэлж үзлээ илэрхийлэх. Энэ бүх юм чинь хангадаг хамгаалдаг зүйл чинь бол Монгол бол парламентын арчлал. Миний бодлоор одоо ирэх орж байгаа ардын нам дотор байгаа улсын хөрлөн гүшүүд болон намын бус гүшүүдээс дийлийнхэн тань яриад байгаа энэ бүтц энэ реформыг дэмжих болоо дэмжихгүй болоо. Дийлийнхэн дэмжих байх гэж найдаж байна. Тэ. Одоо дэмжихээс өөр аргагүй байдал руу нийгэм оролцлоо шүү дээ. Хэрвээ хуучнаараа өөрчлөлт байхгүй байх юм бол нийгэм үлдэж чадахгүй дээ. Тэ 3 4 сар гэхэд талбай бол бүр дүүрэн шүү, талбай бол гудамжнаас хайлаа шүү. Энийг бол маш явтаа юм шиг хэлж Энэ бол муу сан муу үг хэлж байгаа юм биш, зөрдүүлж байгаа юм биш. Бодит байдлаа. А тэгээ энэ дээр хин нэгэн нам, хин нэгэн хувь хүн ашиг онж олох асуудал биш юм аа. Энэ бол нийтээрээ монголчууд хойчих асуудал. Одоо л яг энэ дээр бид нар монголчууд эргэлтийн цаг хиймээр байгаа. Эргэлтийн цаг. Унлаа штэ. Унлаа. Одоо хангалттай. Буцаад оймор штэ. Тэ мэдэх. Инхийн тоол одоо ингээд нийтээрээ нэгдэж байгаа энэ өөрчлөлтийг шаардж байгаа. Тэгээ хамгийн түрүүнд энэ
хулгайгүй болох хэрэгтэй байна. Авилгаа мөнгөийг оруулж ирэх хэрэгтэй байна. Яг Монгол улсын ерхий сайдал хэлж байгаа болохоос биш. Энэ зөвхөн нүүрсний хулгайг оруулж ирэх юм бол Монгол улсын эдийн засаг хоёр дахин өснө. Гэл хэлээд байгаа шүү дээ. Бодтой. Бодтой шүү дээ. Одоо хүмүүс дорчонд гişөний та 40 их 80 төгрөг гэж яриад байна. Наад чи үнэлэхгүй шүү дээ гэдэг ардын намын гişүүд над руу дайраад ит. Би инээ дүрэл ит. Та нар нэг хүний хэрэг тэвэ гэт. Тэр нь хинбэ гэхэлэр Монгол улсын ерхий сайд. Хэрвээ та санджаагаа бол энэ 2022 оны 4 сарын 6-нд бичлэг өгүүлэлт байгаа төв бүх хэмжлүүдийг урдаас суулгаж байгаа. Тэгээ нүүрсний салбарт сүүлийн 10 жил бид төр орлогоо алдчихээ. Ах хөстөө мөнгөө өгөлтөө оруулж ирч чадаагүй байна. Тэрийгэ авсан бол Монгол улсын эдийн засгад тэнцэх байжээ. Тэгвэл Монгол улсын эдийн засаг гэдэг чинь юугаар хэмжигддэг юм бэ гэхээр дотоодын нийт бүтээгдэхүүнээр хэмжигддэг. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 2021 онд 41 их 80 төгрөг. 2022 оны хүлээж байгаа гүйцэтгэл 46 их 80 төгрөг багхгүй. Таны одоо мэдээлэл их сурвалж бол ерөнхийдөө бол ерөнхий сайд болох гэдэг шүү дээ. Аа би 40 гэдэг одоо 40 их 80 гэдэг тоон дээр. Тийм тийм 40 их 80 гэдэг за энэ хүн чинь яагаад ийм тоо хэлчихв гээд тооцож үзэхгүй юу? Тэгээ нэ хэлсэн өгнүүдийг харсан чинь бид нар нөгөө амны үнээр нүрсээ тооцдог $60 гэтэл хилийн цаана болохоор 120 130 хамын багтаа явдаг. Багтаа нэг тоо нүрснээс $60 алдаад байна гэсэн тийм үг байлалт. Тэгээ дэрийн тооцоод сонирхоод за тэгвэл Монгол улсын сүүлийн 10 жилийн нийт экспортлсон нүрсний хэмжээ хэдэн гэсэн чинь 250 сая тонн гэдэг статистик мэдээлэл гараад ирэхгүй. 250-ыг нь тухайн үеийн $60-аар нь үржүүлсэн чинь 15 тэрбум доллар болтой. Тэгээ тухайн үеийн ханшаар нүцсэн чинь 40 гаруй их 80 төгрөг болдог байхгүй. Тэгэхээр за ийм тооцоол хийсэн байна да гэж бодоод. Тэгээд би тэрийг чинь баталгаажуулахын тулд өөртөөхөө багийг суулгаад бүх гайл статистикийн мэдээлэл, гадаад зах зээлийн мэдээлэл бүгднийг авч байгаа суучих. Суугаад хулгай бол дөрөв төрөлтэй юм байна. Зөвхөн битээр хийж байгаа их барьж байгаа намын яриад байгаа биш байна. Цагаан цахтнуудын хулгай байна. Тэрэн санхүүгийн хулгай байна. Тэ. За тэгээ нэмээд бас офтек гэрээний хулгай байна. Худалдаа авалт буюу одоо энэ нэг төмөр цамын хулгаанууд бас байна. Тэгээ энэ бүгдийг ингээ нийлүүлэх юм бол 40 гаруй их 80 төгрөг юм байна. Үүнд ногдох татвар нь 10.8 их 80 төгрөг юм байна. Тийм болохоор 40 их 80 ч бодтой юм байна гэж үзээ. Тэгээд гаргаж ирж тавьж байгаа байхгүй. Тэ. А тэнгүүт манай нөгөө гişүүд маань нөгөө чагсаал болоо нөгөө ордонлон хүмүүс дайрдаг шүү дээ. Сандарчгүй юу? Тэгээ нөгөө бүлгээрээ уулзаал. За ер нь ордон хэрвээ 7 сарын 1 болоод ордон шатаагаа ячих юм бол буруутанд орч хан чуу гэсэн юм ярих. Тийм л үнсгээр над руу дайрсан. Тэгээд хамаагүй би харьцуулга хүлээж болно. Тэ. А гэхдээ та энэ асуудал ч юм бол бодтой юм аа. Бүүр ингээд буруутан тодруулах гэдэг таагүй бол болно олно. Тэгвэл би нэг хүнтэй цуг харилцах үйлэн дээр бол танаа намын дарах шүү гэх. Тэгэл бүх чимиг болцсон баг. Аа. Тэ. Зөв зөв. Тэгтээ би бол энэ тооцоолыг бол бодтой гэж харж байгаа. Аа. Тэ. А яагаад гэхлээр би дахиад хэлээ. Одоо хилийн цаана тухайлбал бол зөвхөн Монголын нүүрснээс тэр гомтон болсон 7 хүн байна. Гэтэл ирэг юм байна. За 7 хүн тэр бум гэдэг чинь амын багаар 7 тэрбум доллар эцэстээ. 20 гаруй их нэг төгрөг багхгүй. Тэгэхээр хятадын нэг юм сүлжээ, Монголын сүлжээ нийлсэн ийм сүлжээ чинь аваа тэгээ Монголын тэр мөнгө чинь хилийн цаана үлдээд байгаа байхгүй. А тэр мөнгөийг оруулаад ирсэн тохиол тэр чинь төгрөг биш байхгүй. Валютаа. Тэр чинь юани. Тэр чинь доллар. Юан доллар хоёр чинь олон улсын чөлөөтэй хөрөвдөд 5 валютын нэг. Манай валютын сан 5 валют байдаг байхгүй. А тэрүүгээр бид нар нөгөө валютынхаа нөөцийг бүрдүүлдэг. Тэрүүгээр бид нар нөгөө ханша тодорхой болгож байрдаг. Ханш тодорхой байх юм бол бизнес эрхлэгч нар төлөлтөө хийдэг тодорхой. Гадны хөрөнгө оруулалт орж ирдэг. Дотоодын хөрөнгө оруулалт энэ чинь эдийн засгийн маш энгийн ойлголт байна. Ингээд явах юм бол Монголын эдийн засаг хоёр битгий хэлт хилээд явах бүрэн боломж бол байх. За баярлалаа. Үзэгчтэй хэд хором дараа иргэд уулзцай. А нүүрсний хулгай болон ер нь одоо ингээд цөрөөс хулгай яж байгаа ихэр төрийн өмчт компаниуд одоо хамгийн том бай болчиход байна. За төрийн өмчт компаниудын удирдах зүйл одоо төлөөлөл удирдах зүйл дандаа төрийнхэн сууж байгаа. Яам агентлаг тамгын газрынхэн төлөөлөлүүд ирэх бүхий албан тушаалтнууд. А гүйцэтгэх удирдлагыг тэтгэр хүмүүс нь одоо стратегиар чиглүүлэх те. Одоо нөгөө талд гүйцэтгэх удирдлагыг хяналт тавьж ажиллах хэвээр.
Энэ хяналт ерөөсө тавигдчих чадахгүй болохоор энэ асуудал үүсээд байна уу? Эсвэл бас өөр юмнаас болоод энэ асуудал үүсээд байна уу? За, хяналт гэхээс илүү бас дахиад тогтолцооны асуудал байна. Маш шингэнээр хэлэхэд манай нийт эдийн засгийн чинь ингээд түрүү хэлээ нэг 40-50 их найт төрмө шүү дээ. Нийт эдийн засгийн чинь хэн бүрдүүлээд байна гэхээр бидний ойлголтоор хувийн сектор байхгүй юу? Гэтэл биш байна. Монголын нийт эдийн засгийн чинь 40% нь болохоор төсөв байна. Дахиад 20% нь болохоор төрийн өмчийн компаниуд. За тэгээ дахиад бидний алтсан жил болгоо алдаг мөнгө үүсгэх юм бол бараг 80% нь төр болчиход байгаа байхгүй. Төр хамгийн сайн бизнес эрхлэгч, хамгийн сайн татвар төлөгч, хамгийн мундаг ажил олгогч төр. Дахиад 20% нэмчих юм бол хойцлон гэсэн. Энэ бол бодтой. Олон мөр тийм болоод байгаа. За тэгэхээр хүн намын хувьд бид нар маш олон судлаачтай байхгүй. Тэгээд судлаачтай бид нар Монгол хүний товчоо ингээд ном гаргасан. Тэр номоо дэлхийн 200 улсын хөгжлийг ингээд үзэж байгаа. Монголд хэрэгтэйс 28 улсыг ингэж гаргаж ирээд тэгээд судалсан байхгүй. Африкийнх нь байна уу, Америк, Англи нь байна уу, Латин Америкийн улс нь байна уу, Төв Аз нь бүгдээ ингээд судлаад ирэхэд яагаад хөгжихгүй байна гэдэг 10 зүйлийг гаргаж ирсэн. Яагаад хөгжихгүй байгаа тэр улсуудын шалтгааны хамгийн нэгдүгürt авилгал. Тэр авилгалыг нь задлаад үзэхлээр хамгийн нэгдүгürt төрийн өмчийн компаниуд. Авилгал хаана байдаг вэ гэхэлээ дэлхийн даяараа төрийн өмчийн компаниуд дээр л байдаг. Тэгэхээр авилгахыг ингээд бууруулсан тэр усуудын дуршлагыг судлаад үзвэл хамгийн яаралтайгаар богино хугацаанд хувийн сектор руу шилжүүлсэн төр өөрөө оролцдоггүй энэ тогтолцоог л бий болгосон тохиолдолд авилгах маш эрчимтэй буурд юм байна. А дэлхийн тулд бол хамгийн түрүүнд ядаж нөгөө удирдлагын багийг нь одоо нөгөө сонгон шалгуулалтаар мэрэгжлийн баг авчиж тавьдаг тий. Ядаж төрийн өмч байж болно. Тийм нөгөө системийг тохиолбол энэ Сингапур, Тимасеки бүгдээрээ мэдэн штт тий. Тэд нар бол ингэж явдаг. Төр өмчтэй байж болно. Тэгэхдээ яг ингээд олон улсынхан байна уу мэрэгчлийн залуучууд нь тий бага үсгээд гэрээгээ байгууллаа явдаг. Тэр нь ямар нэгэн нам чиглэл өгдөггүй, томилгоо хийдэггүй, ямар нэгэн дарга тий. Нэг цог өргч явуулдаг, хулгай хэлэгдэггүй байхгүй. Тэгэхээр энэ тогтолцооны асуудал нь юу вэ гэдэг нь нэгдүгээрт бол энэ төрийн өмчийн компаниудыг шинээр байгуулахыг хориглох хэрэгтэй юм аа гэх. Тэгээд нэр бүхий гишүүд, манай цогтаатар гишүүд энэ төр санаачлаа. Бид төр энэ тогтоолын төслөө сая батлуулсан. Нэг одоо усын хурал дээр төрийн бол орон нутгийн өмчийн тухай хууль, компаний тухай хууль гэдээ явж байгаа. Тэгээд энэ хуулийн дээр ажлын хэсэгт би бас ороо явж байгаа. Манай нэг хуульчийн хэр гишүүд ярчаа тэгээ бидний хувьд бол яг ийм байдлаар ингээ харж байгаа. Энийг л зогсоох хэрэгтэй юм байна гэт. Тэгэхээр нийтээрээ юу гэж үздэг вэ гэт. Тэгэхээр ийм аж ахуй төр байх хэсгүй зүйлийг бол бид төр олон нийтийн компани болох зайлшгүй шаардлагатай. Тэ мэдэж. А тэгсэн тохиолдолд эн чинь засаглан зүг болоод явчихна. Хяналт нь арт юм бизнес эрхлэгчид гадны үн дотоод өрөнг бол бүгдээрээ л ингээ хянаад явдаг ийм л систем штт. Тэгсэн тохиолдолд юу боллоо гэж дундын зуршлагч нарт мөнгө өгөхөвтэй. Өнөөдөр ингээд энгийн жишээ Energy Resource гэдэг компани нэ. Energy болохлээр ER гэдэг компани болохлээр нүрсээ түүхээг нь арахгүй угаагаад угаасныгаа хилийн цаана гаргаж зараад мөнгө олоод шүү дээ. Гэтэл манай Эрдэс 57 гэдэг компани ч нүрсээ угаахгүй. Тэгсэн мөртлөө хилийн цаана авчиж өгөхгүйгээр амнаасаа хямдхан өнөр өгдөө шүү 60-70 доллар. Гэтэл цаана 200-300 доллар байгаад байдаг. Тэ мэдэх. Яагаад ингэж байна гэдгээр тийм сонирхол байна шүү дээ. Маш энгийнээр нэг 500 машин гаргаад цаашаагаа нэг хил рүү гаргаад өгчих юм чинь 500 машин авах мөнгө байгаа шүү. 10-20 мянган машин эргэлдүүлээл дундаас нь ингээд завчаа хийгээл яваад байна гэдэг чинь өөр асуудал байна. Тэгэхээр энийг нөгөө хин хяналт тавих гэхээсээ илүү арай том өрөөгээр хараад ерөөсөө төрийн өмчийн компаниг бол хоёроо яаралтай шилжүүлэх ёстой юм байна. Зүгээр нэг хов нэг хүний биш олон нийтийн оролцоотой ил тод засаглалтай ийм компани болгож явах хэрэгтэй. Тэрийг нь бол дотоодын хөрөнгөний бирж дээр эсвэл гадаадын хөрөнгөний бирж дээр гаргаад явах хэрэгтэй тий. Ингэсэн тохиол бид нар татвараа л авна шүү дээ. Тэмэц. Тэгээд олох хэсгээ орлогоо авчихна. Орлого маань төв банкнд ингээ хадгалах чинь ханшны асуудалгаа болчихно тий. Орчсон мөнгөөр босрол эрүүл мэндэд хийн шүү дээ. Ийм байдлаар уг нь явах ёстой. Тийм болохоор энэ байлгын сангийн тухай
асуудлаа одоогийн ерөнхий сайд яриад байгаа. Энийгээ бол маш яралтай шийдэх хэрэгтэй. Одоо ингээд гоё ярьж хансаа. Одоо ажил хийх хэрэгтэй. Тийм болохоор баялагын сангийнхаа тохиолцоог яралтай хийх хэрэгтэй. Компаниудаа нэгдэх асуудлыг хийх хэрэгтэй. Тэгээд над ирсэн мэдээлэлээр зөвхөн Эрдэс Монгол гэдэг компани тууцад 200 гишүүн байна гэдэг. Нэг компани байна. Тий. Тууцад чинь парламент гэсэн шүү дээ ингээд хэлгээд. Гэтэл тэдний цалин өндөр. Гэтэл Монгол Улсын парламент 76 гишүүнтэй биш үү? Тэгээд ингээд ярьж байгаа төсөв мөсөн болохоор тэр компаниас хамаагүй бага байдаг. Нэг компаниас бага парламенттай, нэг компаниас тий бага төсөвтэй. Бага төсөвтэй ийм гүйцэтгэх засаг ийм Монгол ийм багхгүй. Тэгээд маш ингээнээр хэлэхэд одоо нэг гишүүч асар их мөнгө идээд байдаг юм биш үү? Зарцуулаад байдаг юм биш үү? Гэтэл хурлын гишүүний цалин чинь 2-3 сая төгрөг. Доороо нэг туслахтай. Хоёр бие төлөөлөгчтэй, нэг зөвлөгчтэй. Нийтээр нь ингээд жилийн төсвийн тооцоо 76 гишүүнээр үржүүлэх юм бол 14 мөнгө гардаг шүү дээ. Нийт төсөв маань. Тий. Жилийнх нь. Яг бидний ингээд надтар ирж байгаа төсөв би гишүүн шүү дээ. 14 төгрөгийг тий дахиад юу гэдэг 152 гишүүн болох юм бол дахиад 14 мөнгө хайрын мөнгө гэж явж байхад чинь хажууд чинь хоёр их найдын хөгжлийн банкны хулгай явчлаа. Хажууд чинь ингээд 40 их найдын орлогоо ингээд алдчихсан ийм хулгай зөвхөн нүүрсэн дээр явж штт. Энийг хэн хэнэл тавих хэвчтэй. Ирэг тавих хэвчтэй. Артум тавих хэвчтэй. Артумны хэн төлөөлт юм? Парламент. Бага артум гэж ярьдэн штт. Артумнес буюу иргэдийн тэр хяналтын чинь их хурлын засгийн газар дээр тавих ёстой байтал энэ юм чинь байхгүй уснаас болоод өнөөдөр бид тэр хулгайгаа дийлэхгүй хамаа гэдэг. Давжаа парламент 76 цөөхөлөө байна. За тэгвэл одоо бид тэр энэ саний ярсны дагуу бүтцийн томоохон шинжилт өөрчлөлт хийгээд явхад хід гэдэг тоо ер нь манай хүн амын төвшөнд хангалттай гэж та харж байна. Хід байвал хэтэрхий зөөхөн байх уу? Хід байвал хэтэрхий их байх уу? За тэгээд энэ чинь нөгөө цэлчээр ярьж болдог гоо судлаачтай бас байр суурь байдаг. Тэгээд судлаачтай байр сууриар бол Кубя сурын аргал хавын тохиромжтой юм байна да гэж. Тэрүүгээр бол нэг дуурай 150 гэдэг таа бол гардыг. Хаяа би яг ингээд тоо ярахаас илүү нэг ийм л юм ярьчмаар юм. Яагаад ирэхэд гадаа жагсаад байгаа? Яагаад хүмүүс дургуутсаад байна гэнт тэгэхээр энэ хүмүүсийн чинь төлөөлөл парламентод байхгүй байна. Эмчнэр нь багш нар нь жилийн нэг инженер хүнч гэдэг юм. Өдөө орнот юм алцсан хүнч гэдэг юм. Энд чинь төлөөллийн байгуулах шүү дээ. Тийм биз? Гэтэл төлөөлөл нь байхгүй байна. Төлөөлөл битэл ганцхан намын төлөөлөл яваад байна шүү дээ тийм ч. Инхээс чинь хүмүүс ингэ бухимдаад байгаа юм аа. Энэ төлөөллөлт чинь орчиж парламент чинь парламент шиг ажиллах ёстой. Гэтэл төлөөлөлд орох боломж байна уу гэхээр байхгүй. Яагаад гэвэл та мөнгөгүй би мөнгөгүй арах боломж байхгүй хаалттай. Тий. Хүн нам тохиолбол 60 залуучуудыг төвшүүлсэн 2020 онд энэ дундаас ганцхан судал авсан дорч юм байхгүй. За маш их ажилласан шүү. 4 жил би 100,000 айлаар явж 40,000 хүртэл англи хэл зао шатар даам зааж ингээд нэлээд сайн ярьж ийж хүмүүстэй ойлголцчихээж их одоо цах хугацаанд засуулж ийж бас ингээд байдаг мөнгө төр юу гэдэг шавчиж гарч ирсэн. Яг энэ системээр 2024 онд явна гэх юм бол би л автвшихгүй. Шинлуухан хэл. Ягаад гэвэл боломжгүй байхгүй. Бид нар тийм их мөнгө нөхөхгүй. Тэгвэл ганцхан ардын намыг төвшүүлчихлээ. Бүгдээр л гараад ирэх. Болчих. Тэ. Тэгээд харъя л да. Ийм болохлээр одоо олон иргэдийн төлөөлөл орчиж чин парламент чинь бодтой болтой. Гудамжны тэр эсэргүүцэл талбай дээрх жагсаал эдэрч юм бол парламент дээр ингэ шийдэгддэг. Иргэд парламентаа хараад тэнд ихтгэл өмшил төрдөг. Тэгээ парламент нь дуртай хүн конопто бол дуртай хүн микрофоноор чанга ярих биш эсэргээрээ ингэ нам намууд институцуудын төлөөллүүд нь гарч ирээд бодлогоо судалгаагаа цаасаа гаргаж ирээд нэг хүн ярьмаар байгаа байхгүй юу? Нэг хүн. Нэг хүн яриад 10-20 минут ярьмаар байгаа байхгүй юу? Үгүй ээ, та нарын бодлого чинь буруу байна. Хөдөлмөрийн бодлого чинь буруу байна. Эдийн засгийн бодлого, төсвийн бодлого чинь буруу байна гэдээ ярьмаар байгаа. Гэтэл өнөөдөр надад нэг 2-3 минуттай тэрийг өөрөө ярьлаа. 60 хүн өдөөс ярьлаа. Миний яриа живлээ. Тэгээд нэг зүйл хэлээ. Би чинь зүрх хүрчин мөн биз? Засгийн эрх аваагүй. Гэтэл энэ дорч хаан гэдэг хүн ярихаас өөр юм байхгүй юм байна уу? За зин
За их мэдлэг чадвартай энэ залуу хүн орлоо гэд байдаг. Гэхдээ өөрөө юу ч хийхгүй юм ба шүү дээ. Энэ залуу чинь ерөөсөө юу ч хийхгүй ярсараага таарлаа гэдэг ийм ойлголтоор харлуулаад байгаа хэрэггүй. Яагаад гэвэл иргэд мэдэхгүй байна. Судалгаа хийсэн чинь иргэдийн 90% нь парламентын гишүүнл бол эрх мэдлээ гэж ойлгоод байна. Судалгаа хийсэн чинь иргэдийн дийлэнхэн сөрөг хүчин эрх баригч ном гэж мэдэхгүй байна. Гишүүнл бол гишүүн эрх мэдлээ гэж ойлгоод байна. Судалгаа хийсэн чинь бас зарим гишүүд аль нь их урал, аль нь засгийн газар, аль нь ерөнхийлөгч ямар институцийн ялгааг бас мэдэхгүй байна. Тэгэхээр би нэг дарга болж харагдаад байгаа хэрэг үү? Тэгээ миний хийдэг ажил чинь би шүүмжилдэг, ярьдаг, тэ бодлогын ингээ мэтгэлцэн хийдэг. Гэтэл өө энэ нөхөр ингээл яриалаахын ганц байшин байсангөө цемэн зурсан ганц тэгээ тууц хайчилсангөө ингээл яриад байдгийн биш тэ. Дорч ханд гэдэг хүн ингээд гарч ирээд яриад юу ч хийдэггүй юм чинь бусад дорч хандууд гарч ирэх юм бол юу ч хийхгүй байна гэдэг юм харпиар явуулаад. Гэтэл тэр манай одоо хүний гар хичнээн сайхан суманд юу хийчихв яачв энэ чинь сэтгэлтэй нутгийн хүн юм дэр. Тэгээ энэ нөгөө ойлголтой иргэдтэй өгөөгүйгээс болоод иргэдийн бас улс төрийн мэдлэг их баг байна. Тэнийг бас одоо ингэж яриад байгаа шүү дээ. За дорч ханд бол одоо ганцаараа сөрөгч юм байгаа ч гэсэн энэ ерөнхийд бол дандаа ардын намын явуулгаар бүх юм хийгээд байна. Алуун цоолын өөрчлөлтөөр та нэлээ их явсан. Тэрийг ард нь ардын нам байна гэж ярьжсэн тийм. Яагаад ийм оо яриа гарах үндсэн сэжүүр нь юу болж байгаа юм та юу гэж дүнж байна? За маш энгийн дээ. Нөгөө өнцөлийн нэмэлт оршил босны дараа ерхлэгчийн сонгуул болох гээд тийм ерхлэгчийн сонгуулаас өмнө нөгөө Монгол Улсын ерхлэгч зөвхөн нэг удаа 6 жилээр сонгогдно гэсэн тийм зүйл залт байсан. Тийм зүйл залт байна гэд үндсэн хуулийн цэцэр би явсан. А тэгж явснаас хойш нөгөө өмнөх ерхлэгч Баттулга ус ерхлэгч дэвшиж чаддаг байхгүй. Тэг манай уучин бол троллийн аймаг аримтай штт. Тухайн үед чинь бол 100,000 коммент орч ирэл чи стендтэй тэгтэй гэж хэцүү штт. Тэгээ нийгмийн уур амьсгалыг бол залуурдаж чаддсан юм лээ л дээ. Тэгэл энэ дорч ханд бол ардын намд үйлчлээд байна. Тийм байхгүй шүү дээ. Нэг. За хоёр дахь нь болохоор ерөөсөө ийм системээр явж болохгүй юм байна гэдгээ би гишүүн болоод ойлгосон. Би төсвийн бодлого, мөнгөний бодлого, санхүүгийн бодлого яриа тэрэн дээр хов нэмэр оруулна гэсэн ямар ч боломжгүй юм байна гэж ойлгосон. Тэгээд ганц боломж нь ерөөсөө л энэ тогтолцооны өөрчлөлтийг бүтхэм зургаар нь хийх бол болохгүй юм. Ус маань хөгжихгүй юм байна гэдэг ойлголт тэгэл жил хагас гараа ингээд ярьж гээ. Намаараа ярьж гээ. Хоёр удаа энэ асуудлаа шийдүүлэх гэж үүтсэн. Харамсалтай нь цагаан сарын өмнө боломж байсан. Ардын намын Ахмад туулчид тэрийг бол зогсоочсон. За тэгээд дараа нь наадмын өмнө бас ингээд иргэдээ санал аваад гишүүдээ чинь хөдөө орон нутг руу явуулаад яг ингэж боллоо гэсэн дахиад зогсоосон. Тэгээд гуртхуудаа шанс нь юу байсан бэ гэхэл үндсэн хуулийн цэцэд асуудал тавьж авах байсан юм аа. Тэгээд үндсэн хуулийн цэцэд бол би хоёр асуудал тавьсан байдаг. Нэг нь энэ магистратор тогтолцоо зөвхөн магистратор байна. Пропорционал тогтолцоогоор сонгуул явуулж болохгүй гэдэг. Тэр нэг ЗИКА зандаа хүүгийн их олдтой нэг лоббигоор цэцэд 2016 оны сонгуулиас өмнө захиалгыг гаргуулсан тэр шийдвэрийг нь би эсрэг яваад үндсүүлэн цэцэд 6 сарын 28-ны өдөр за одоо өнөөдрөөс эхлээд Монгол Улсад пропорционал элементээр сонгуул явуулж болно гэдэг шийдвэрийг гаргуулсан байхгүй. За тэрэндээ би одоо юу гэдэг үр дүн гарчсан шүү дээ. Сүүлийн 30 жилийн хэрүүлд цэг тавьж чадчих байгаа байхгүй. Дараагийн одоо үндсүүлэн цэцэд асуудлаа тавьсан. За энэ өгтөвч юм бол ингээд тогтолцооны өөрчлөлт хийхгүй юм байна. Тийм болохоор цэцээ та нар одоо цэц бол мэрэгчлийн харат бус байх хэвээр ийм институцийн хувьд одоо та нар байр суурийг илэрхийлээ. Өөрөөр хэлэх юм бол тогтолцоогоо ингээд та нар нээчлээ. Тэгсэн тохиолдолд парламентд олон хүмүүс орж ирнэ. Тэхийн тулд тоогоо нэмээ. Тоогоо нэмсэн тохиолдолд энэ давхар дэлхийн асуудлыг шийдэж боллоо. Энэ бол цонхтой парламентын элемент юм аа. Олон улсад байдаг зүйл юм аа гэх. Тэгээ цэцдэр очиж маргаан үсгсэн бүтэн өдөржингөө зөвхөн таван дээр маргалцаар гаад ирсэн. Дүнтлэн дээр тусгаар боллоо гэж ойлгосон. Харамсалтай цэцийн түнэлт нь зөвхөн таа болоо явцсан. Тэгээ тэрийгээ сайхан үлгэж аваад манай парламентын гишүүч зөвхөн давхар дэлэл өмссөн баггүй. Давхар дэлэл өмсөөл нөөтгөн айцсан.
За ийм байдлаас болоод манай нэг Арцын намынхын чинь өөрхийн хүн нам өөрхий. Ардын намын одоо тий хүсэлтээр ингээд яваа толгтуулчлаа гэж сайхан ингээд мессеж тараасан л тий харлуулж болно бол. Тий болно хүлээж чанд гэхдээ гол зорилго маань өөр байсан юм аа. Харин одоо тэр нөхөд маань өнөөдөр үр дүн минь хүртэх байх. Би зүгээр хөлгтуулаагүй ш. Би хоёр тогтоол гаргуулж авсан юм. Улсын урлаар 53 54 дугаар тогтоол 54 дугаар тогтоол нь энэ оны 12 сарын 31-нд багтаа тоо болон тогтолцоог үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр шийднэ. Үүний төслийн засгийн газар оруулж ирээ гэд тов тодорхой чиглэл өгсөн. Одоо эх 7 хоног дуусгар болно. Энийг би нэгчихэж байгаа. Юу дуусгар болох вэ? Засгийн газар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын хуралд өгөх ёстой. Хугацаа тогтоогоо. Ажлын хэсгээс засгийн газар ажлын хэсгээс мэдээлэл авахд төсөл бол бэлэн болцсон байгаа. Одоо энэ асуудал улсын хурал руу орж ирэх юм. Энэ бол улсын хурлын тогтоол гэдэг бол шийдвэр бол хуулийн адил хүчин төгөлдөр байдаг. Үүнийг биелүүлж ажиллах засгийн газар байхгүй. За үүнээс ийм ажлууд бол босон. Тэгээ бүгд нэг базад хэлэхэд матга матга бид нөгөө Энэ улсын эрх ашигын төлөө явж байхад аль нэгэн ман байноу, ан байноу тэрний талд байж байгаа тохиолдолд бид нар бол хамтарч явна. Хамтарч явна. Зөв зүйлийн төлөө бол аль ч намтаа бид нар хамтарна. А буруу зүйлдер бол хав хатуу байна. А харин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ тогтцооны өөрчлөлт гэдэг бол зөв зүйлээ. Монгол улсад хэрэгтэй зүйл. Энийг тухайлбал эрхэрч байгаа Монгол Ардын нам дэмжиж байгаа тохиолдолд бол би нэг дэмжиж явна. Харагдах байдлаараа энэ Монгол Ардын намын талын хүн байна. Энэ хүн ингэж байна гэж байгаа бол тэр хүмүүсийн л ойлголт. Өнөөдөр бид шүүмжлүүлж болно, муурлуулж болно, харлуулж болно. А гэхдээ Монгол бас хоцгон чухал юм байна. Бид хоцох хоцохгүй нь 30 дахь асуудал байхгүй юм байна. Одоо бага тогтолцоог тасаа ярьлаач олон нийт ерөөс ойлгохгүй байна. Төрийн одоо чиг үүргийн өөр өөр институцийн үүргийг ойлгохгүй байна. Яг гэхдээ энэ хүмүүс чинь бүгд тэрэ Сэнгэлсрийн ордон гэдэг газар ерхийлэгчийн институцэн ч улсын хурлын засгийн газар ч бүгд нэг төр суудсан. Яруусаа энэ саарл ордон гэдэг дотор бүх юм болоод байна гэдэг нэг тийм ойлголтыг гадна талаас хараад байна. Нөгөө талаас одоо дахиад тогтолцооны өөрчлөлт явахаар өмнөх тогтолцоогоо ойлгоогүй байгаа хүмүүс шин тогтолцоо зөв юм аа гэдгийг яаж юу хулц урчлах хэрэгтэй. За бидний асуулыг тантай санал нэг байна. Нөгөө саарл ордон дотор ч ерхийлэгч нь ч байдаг, парламент нь ч байдаг, засгийн газар нь ч байдаг. Тэгэл тэр дотор ч ингээд бүх эрх мэдэл бүхэл юм байгаад байна. Саарл ордон нэг талаараа төр гэж хардаг нөгөө талаараа болохоор тэнд чинь ингээд ялгаатай институцд байгаад болохоор хүмүүс намайг засгийн газрын гишүүн ч юм уу юу ч юм. Энэ хүн одоо эрх мэдэл авчаад яагаад ажил хийдэг юм гэж хараад байгаа нь магадгүй энэтэй холбоотой байна. Яг энэ тогтолцооны өөрчлөлтөөр тухайлбал бид нар салах штэй. Тэ. Зөв миний одоо энгийн санаа шүү. Тухайлбал ерхийлэгчийг нэгтэнгэрт нь ерхийлэгч байгаа институцийг аваата тэндээ байгаа ч. Тустай байх хэрэгтэй. Тустай тий. Тэгээд засгийн газрын ерхийлэгчтэй уулзах үедээ дийшээ очтой. Засгийн газар оюун хэрэгний ерхийлэгч сайдаа дараагийн ерхийлэгч сайдарт боломжлого та тустай гараач. Хотын дөвөөс гадагшаач байт юм. Нисэх рүүгээ ч юм гарч л та жишээ нэ. Англид ч одоо нэг Buckingham Palace тэгээ нэг Downing Street гэж байдаг шүү дээ. Тэгэл за одоо ингээд Downing Street-ээс гараад тийшээ явж шүү гэхэл хэвлэлийнхэн дээр замд нь барьж аваад эн чинь нөгөө ялгаатай байдал нь ингээд гаргаж ирдэг. Тэмэж Америкт чилээ гэсэн цагаан ордон гэж байдаг. Capital Hill гэдэг ингээд парламент нь ингээд байж идэг. Тустаа шүү дээ. Энэ тэр симболос гаднаас үүрэг өс. Оо тий. Гүцэтгэдэж шүү дээ. Ойлголтууд нь нөр. Тэгээ жагслаа гэж тэхэд тухайлбал Парламент буруу шийдвэр гаргаад парламентын хүн жагсч болно. Ерхийлэгчийн институт буруу шийдвэр бол тэнд жагсч болно. Засгийн газар буруу шийдвэр бол тэнд жагсмаар шүү дээ. Гэтэл одоо ингээ хойлтчихлаа чинь тэгээд бүгдээ оо над тамаагүй тэрэн тгсэн байдлаар ингээ байшингаа шатаачих нэг нөхцөл нь бол байна. За хоёрдугаар асуудал руу маш товчхан хэлэхэд бол одоо ингээ иргэд өнөөдрийн энэ байдал өөрчлөлт гарснаараа тий тэгээ өөрчлөлт гарснараа бидний амьдралдаа яг буух уу? Ирээдүйд маань үнэхээр бодит өөрчлөлт гарах уу? Тэрийг яаж одоо баталгаажуулах юм бэ гэсэн асуудал байна шүү дээ. Гарнаа гарна. Хамгийн түрүүнд гарах юм бол энэ төсвийн бодлого чинь өөр болчихно. Хамгийн түрүүнд гарах юм бол тойрог тойроглоо татдаг энэ төсвийн зардлууд чинь муурчихна. Үр дүнд нь төсвийн алдагдал гэдэг нь чинь буурчихна. Үр дүнд нь гаднаас авдаг зээл чинь буурчихна. Үр дүнд нь тэр үр гэдэг юм чинь буурчихна. Үрд гэдэг юм чинь ингээ буураад энэ оо макро дэсгийн тэнцэл ингээ дүүсэж ирэхлээр манай
зээлчих зэрэглэл гэж нэг юм байдаг. Тэр чинь ингээд сайжраад явдаг. Зээлчих зэрэглэл сайжрахлаар манайх гаднаас дотноос мөнгө авах их усэр чинь хямдрах хямд болчтой. Их усэр баггүйтэй мөнгөөр бизнес хийх юм бол тэр бизнес чинь үр ашигтай болоод эхэлдэг. Өрсөлдөг чадвар нь бий болдог. Үр дүнд нь эдийн засгт хилээд явдаг. Тэ мэдэх. Тэгэхээр хувийн секторын та өнөөдөр зөвхөн Монголын нэг банкнаас юм уу банк бусаас зээл авах биш. Олон улсын санхүүгийн байгууллагуудаас гадаад байгаа хүмүүсээс мөнгө татах бүрэн боломж нь байна шүү дээ. Хөрөнгийн зах зээлээс ч гэдэг нь. Энэ бүх ихтгэлцлүүд чинь 80-аа бий болтго. Энэ зүв бодлогын үр дүнд. Зүв бодлоо ханаас гардаг вэ гэдэг нь зөв эрдэм мэдлэгтэй хүн байж болно. Гэтэ зөв тогтолцооноос хамгийн их гарч ийнэ. Яг өнөөдрийн тогтолцоороо хичнээн мэдрэгдэлтэй мэдлэгтэй ийм хүмүүс шийдвэр гаргахад бол үр дүн багатай юм байна. Тэгэхээр энэ тогтолцоог өөрчлөхийн тулд ялангуяа хамгийн одоо шийдвэр гаргах тэр институц нь бол парламент байна. Парламент руу харин мэрэгжлийн хүмүүсийг оруулах, залуучуудыг, эмэгтэйчүүдийг төлөхөө оруулах, хөгжлийн бэрхшээлтэй хэрэгтэй бас оруулмаар нийгмийн төлөөллүүдийг бүгднийг ингэж оруулж ирэх чинь тэнцвэртэй нөгөө талтаа бас илүү мэдрэмжтэй хүний эрхийн мэдрэмжтэй тэгээд бодлогын зөв ийм парламент гарч ирэх юм бол гарсан шийдвэрийг нь хэрэгжүүлээд явах засгийн газар их амар хялбар болчихно. Ажил хийдэг засгийн газар шүү дээ. Сүүлийн асуулт. За, нөхцөл байдал ингээд 2024 онд таны хийснэ дагав. Бүтцийн том өөрчлөлт орлоо. Үндсэн хууль өөрчлөлт орлоо. Парламентыг гэдэн гишүүнтэй байхаар боллоо. Тоо нь одоо тухайн хэдэн шийдэгдэх вэ? Сонгуулийн систем ингэж явахаар боллоо гэдэг шийдвэр гарчлаа гэж бодоход одоо байгаа парламент юу яах ёстой вэ? Тэрийг одоо хүчин төгөлдөр мөрдөх хугацаа нь хэзээс байх нь ёстой гэж та ер нь үзэж байгаа. За, миний хувьд бол энэ тогтолцооныхоо өөрчлөлтийг бол маш аргатай хийх хэрэгтэй. Тэгээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг тохиолдол жил болгон хийлээ гэдэг. Зарим шүүмжлэлдээ ч магадгүй байх. Гэхдээ уучлаарай, шаардлагатай бол өөрчлөлт хэрэгтэй. Мэдээж үндсэн хуулийн дархлаа байлгүй л яах. Гэхдээ саяны хийсэн энэ өөрчлөлтүүд чинь бол яг бодтоо өөрчлөлтүүд хангалттай өөрчлөлт биш байна. А тэгээд өөрчлөлтөө хийгээд тухайлбал одоо нэмэлт өөрчлөлт хийсний дараа нөхцөл байдал ямар байх вэ? Хэрвээ ингээд дахин сонгуул зарлаад тэгээд нөгөө ерхий сайдын яриад байгаа надад одоо парламент итгэл үзүүлж миний ажлыг дэмждэг байх юм бол миний ажил явна. Дараа дараагийн засгийн газрын тэрүүнүүдийн засгийн газрын ажил явна. Тийм болохоор парламентод тарах эрхийг сонгогдсон парламентын засгийн орнуудад бол парламент тарах ерхий сайд нь шийддэг. Одоо манай судлаач үр цайхын эрдмийн ажил ахгүй хийдэг юм. Герман тэгж явдаг, Япон тэгж явдаг хүчтэй орн. Тэ. Гэтэл манайх чинь нөгөө парламент ч өөрөө өөрийгөө тараадаг. Парламент тархлаатай байх хэрэгтэй гэдэг. Тэрэнд ингээд иргэдэг дүцээд байж шүү дээ. Тэгэхээр нөгөө юмс бол доктортой байх хэрэгтэй. Азар парламент гэдэг бол бас өөр юм солигдчихэд бүтэц болохоор арчлын давуу талд нь шүү дээ. Тийм биз дээ. Тэ. Тийм болохоор хэрвээ шаардлагатай гэх юм бол одоо сонгууль зарлаад явах нь бол би зүйтэй гэж бодчих. Заавал 24 оны хүлээхгүйгээр. Заавал хүлээхгүйгээр хэрвээ шаардлагатай гэт. Үнэхээр ерөөсөө тийм ер зориг гаргаад тэг парламентод тарах төвшөнд дахин сонгууль зарлах төвшөнд байж чадна гэх юм бол энэ бас Монголын парламентын түүхэнд бас нэг одоо түүхэн үйл явдал болох байх. Энэ бол бас зөв зүйлийн эхлэл болчих магадгүй гэсэн байр суурьтай бол байна. За. Бидний урлагийг хүлээн авч хүрэлцэн ярьж сонирхолтой яриа өрнөсөн танд баярлалаа. Баярлалаа. Бидэнд хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олон нийтийн харилцан чухал үйл явдлууд түүнийг дорсон сэтгүүл. Бид чухал үйл явдлын эзлийг тэмдэгч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нүүдлээс хар хайрцаг. Онцгой бүтээлийг оригоос.